За, сайн байцгаана уу? Gemma Miracle Group-ийн гайхалтай хүчирхэг лидерүүд минь, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Спонсорын зүгээс Gemma Монгол компани одоо үүсгэн байгуулагдсаны 2 жилийн ойд зориулан одоо зарлагдаж байгаа promotion-ы талаарх одоо мэдээллийг та бүхэнд бичлэгээр, аудиогоор хүргэхэд бэлэн боллоо. Энэ нь одоо над шиг жолоо бариад давхидаг хүмүүст одоо сонсохоор байх нь бас их хэрэгтэй байдаг учраас яаж игээд спонсор нь боломжоор бичлэг болгож оруулж байгаа. Та бүхэн завтай үедээ одоо сонсож танилцахыг хичээгээрэй. Тэгэхээр бид нар ерөөсөө энэ бизнесийг хий те, энэ бол өөрөө гайхалтай бизнес байгаа. Тэгэхээр энэ бизнесийг хийхийн тулд бид нар маш олон төрлөөр хөгжих хэрэгтэй. За, тэгээд promotion зарлагдсан, 2 жилийн promotion. Тэгэхээр энэ promotion-ыг бид нар аль болох боломжоор одоо багтаа хүргээд, аль болох олон одоо гишүүдээ энэ болцлыг хангахад нь та ард нь те чиглүүлэгч нь, гайхалтай ментор нь, гайхалтай зөвлөгч нь, гайхалтай удирдагч нь, гайхалтай түшиг нь байж өгөөрэй гэж та бүхнээсээ хүсэх байна. Тэгээд Gemma Miracle-ийн үргэлж зөвхт манлайлдаг, Gemma Miracle-ийн үргэлж гайхалтай, тэ Gemma Miracle-ийн үргэлж одоо суралцаж байдаг тийм хамт олон гэдгийг хэдүүлээ харуулахын тулд хичээцгээе. Бүгд одоо учир дутагдалтай, үнэр жаргал ч гэсэн маш олон дутагдал бий. Үүнээс гэхдээ аль болох яах нь сураад бие биенийхээ дутууг нөхөөд хөгжүүлнэ гэдэг энэ өөрөө бас маш чухал юм да одоо энэ бизнесийг хийхэд. Тэгэхээр бие биенийхээ чаддгийг хэдүүлээ амьлуулцгаая те. Тэгээд promotion талаарх мэдээллийг та бүхэндээ хүргье. За, за, энэ удаагийн promotion бол хоёр төрлийн promotion бол зарлагдаж байгаа. Нэгдүгээрт нь болохоор цолонд те, за, өгсөн promotion байна. За, хоёрт нь шууд урилгад одоо төвлөрсөн юм хоёр янзын одоо promotion зарлагдсан байгаа. Тэгэхээр энэ promotion маань одоо та бүхэн мэдэж байгаа, Gemma Korea компани маань 8 сарын 2019 оны 8 сарын 12-нд хамгийн анх хуулийн этгээдтэй бүртгүүлчихэд 2012 оны 8 сарын 30-ны өдөр нээлттэй хийж байсан байдаг. За, түүнээс хойш ингээд бүтэн 2 жил болчихжээ, бурхан минь. За, тэгээд энэ 2 жилийн те одоо ойгоо тэмдэглэл компанийн зүгээс 2021 оны 8 сард, дээр нэг 2021 оны 9 сард энэ урамшуулал тус тусдаа хэрэгжих болно. Тэгэхээр ер нь цолон төрөх гээд те бүх ажиллагаагаа зохион байгуулж байгаа хүмүүс энэ үед тааруулаад болчих юм бол хин хин нэг гоё бэлэгтэй байна гэдэг чинь бас гоё штэ тий. Бэлэг аавна гэж бодод байж байгаа өөрөө маш гоё одоо сэтгэл байдаг миний хувьд. Тэгэхээр хүмүүн болгонд адилхан гэж бодож байна. Тэгэхээр энэ одоо promotion-ыг те одоо ашиглаад авахыг зөвлөж байна. Тэгээд promotion гэдэг зүйл бол байнга байдаггүй. Зөвхөн нэг цаг үед те зарлагддаг байгаа. Та бүхэн ажиллаад ирсэн туршлагатай одоо болсон лидер хангалттай мэдэж байгаа. Ямар ч promotion-гүй, ямар ч те одоо зүйл зарлаагүй үед цолонд хүрсэн хүмүүс зөндөө байдаг. Тэр хүмүүс нь "Яасан, миний энэ сар бэлэггүй юу?" гэж сууж байдаг те. Тэгэхээр энэ үеийг те ашиглаад манайхан цолон түрээд аваарай гэж зөвлөхөр байна. За, тэгээд gold захирал те юу юу ирж байгаа, sapphire захирал юу юу ирж байна, ruby захиралд юу юу ирж байгаа талаар тэгээд хамт сонирхцгоё. За, та 2021 оны 8 сард, 2021 оны 9 сард алтан захирал болох юм бол Gemcook Kitchen Tool буюу одоо манай Gemma Korea компанийн бүх гал тогооны брендийг бол Gemcook гэж нэрлэдэг байгаа. Энэ Gemcook брендийн одоо хоолны халбах шанааны комыг бэлгэнд авах нь байна. Та алтан захирал болох юм бол за энэ одоо халбах савхны талаарх мэдээллийг спонсор нь мөн одоо Gemma Miracle TV дээр ерөнхий ойлголтыг бол оруулсан байгаа. Та одоо юугаар бүтээгдсэн, ямар онцлогтойг нь бас хараад аваарай. За тэгээд дараагийнх нь хэсэг болохоор одоо сафир захирал. Хэрвээ та 2021 оны 8 сарын 9 8 сар 9 сард сафир захирал болсон тохиолдолд энэ одоо Jim Cook Friend-ийн халбах савхны комик та бэлгэнд авах байгаа. За гуравт нь цолны урамшууллын 3 дахь хэсэг. Хэрвээ та 8 сард 9 сард Руби захирлын болцлыг хангах юм бол яах нь вэ? Энэ халбагны мөн савхны ком дээр нэмээд одоо халбаг шанагны комыг хосоор нь та бэлгэнд авах нь байна. Гайхалтай тий. Энэ гайхалтай бэлэг бэлдсэн гэж миний хувьд бол харж байгаа. За тэгээд одоо шууд урилгын promotion-ыг хэдүүлээ хамтдаа харцгаая. Урилгын promotion гээд за урилгын promotion дээр манайхан одоо харах юм бол 3 shop manager 1 сая PV-гээр 3 shop manager үрсэн тохиолдолд та одоо Солонгос 550 мянган воны үнэтэй одоо агаарын амжуулагч бэлгэнд авах нь байна. За тэгээд үүний одоо мастерын хувьд болохоор те 300 мянган PV-гээр 300 мянган PV-гээр та 10 мастер үрсэн тохиолдолд яах нь вэ? Мөн одоо энэ агаар янжуулагчийн эзэн болох боломжтой. За та менежерүүдийг урилаа гэж бодоход мөн 6 менежерийг тэ урьсан тохиолдолд та одоо энэ агаар янжуулагчийг бэлгэнд авах нь байна. Тэгэхээр урд хэсэгт байгаа одоо монгол хэл дээр гарсан байгаа юм. Монгол хэл дээр гарсан тэр нэг агуулгыг ч гэсэндээ манайх маш сайн хараад аваарай. За спонсор нь яг энэ хэсэг ч гэсэндээ та бүхэн дахиад тэг уншаад өгөхөд за promotion гээд тэ Gold, Sapphire, Ruby-д сая хангалттай ойлгомжтой болцсон. За тэгэнгүүт яах нь вэ? Бас урилгын promotion гээд тэ өргөч нэг нь мастер 300 мянган PV-гээр 10 хүн өрсөн тохиолдолд өргөч 2 менежер 500 мянган PV-гээр 6 хүн өрсөн тохиолдолд өргөч 3 shop менежер 1 сая PV-гээр 3 хүн өрсөн тохиолдолд яах нь вэ? Одоо та энэ promotion-ыг бол авах боломжтой байх нь. Тэгээд доор нь тайлбар хийсэн байна те. Энэхүү урамшууллыг 8 дугаар сарын 1-ээс 9 дугаар сарын 30-ны хооронд төрсөн мастер 10, менежер 6, shop менежер 3 хүнд тус тус олгох бус эдгээрийг урьж оруулсан өргөч нэг хүнд олгоно гэдгийг хатуу анхаарна уу. За тэгэхээр 10 сарын 29-ний өдөр эдгээр урамшуулал бол бидний гар дээр ирэх юм байна лээ. 2021 оны 10 сарын 29-ний өдөр. За тэгээд энд болохоор одоо урилгын тал дээр болохоор зөвхөн 3 shop гэхгүйгээр те шууд урьсан одоо PV 3 сая PV хүрсэх юм бол 3 сая PV хүрэх юм бол та агаар янжуулагчийн нөхцөлийг авах боломжтой гэж энд дурджээ манайхан. Тэгээд үүнийг ажилдаа маш сайн ашиглахыг хичээгээрэй. За тэгээд өнөөдрийн энэ жижигхэн мэдээллээр өндөрлөе дөө. Та бүхнийхээ ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Аз жаргал, хайр, итгэл тэ одоо бүх сайн сайхан бүхэн та бүхнийг ивэж байх болтугай, өргөж тэрэгд чинь одоо хамгаалан орших болтугай гэж хүсэн өрөөе. Баярлалаа. Хайртай шүү. Тэнгэр ивэ.